За, сайн байцгаана уу? Эхэлж цаанаа. За, өнөөдрийнхөө бичлэгээр би CEO-гээс өөрийнхөө идэж үзээгүй юмнуудаа авсан. Тэгээд одоо тэрийг open хийгээд, тэгээд ингээ идэж үзүүлье, тестлэж үзүүлье гэсэн үг. Тийм. Тэгээд ойр шинэ бичлэг оруулаагүй. Тийм. Тэгээ оруул хэлдэг гэсэн. Манай найзууд тэгсэн. Хамгийн эхнийх нь болохоор Яппуки гэдэг юм Солонгосын юу лээ? 떡볶이 заяа. Тэгээд аюу гоё амтай. Би тэгээд халуун нугаатай байсан. Тэгээд сийртэй байсан. Халуун нугаатай авсан. Би нэг энийг идэж үзээгүй, энэ төрлийн гэсэн. Тэгээд дараагийнх нь болохоор ийм шүл юм уу мэдэхгүй. Миний бас далайн байцаатай байсан. Тэгээд энэ нэг энэ болохоор тэр 6900 те. Энэ 3800 байсан. Тэгээд дараагийнх нь болохоор би нэг гурван юм авсан юм уу? Энэ ингээд ер нь CU-гийн идэж үзээгүй л гээгүй л гэхдээ зүгээр CU-гээс авсан юмнуудаа юу идэх чинь тестлэж чинь. Тэгээд энэ болохоор нэг дээр нэг нэг гэж байсан. 1000 хэдэн зурж байсан. Яасны яасны Ана мурхарта. За, тасаа. Жоохон ойрлоод байна уу манай мөр. Хамгийн эхэнд хэдүүлээ юуг хийж идэх вэ? Надад бол энэ аюул сонирхолтой санагдаж байна. Энэ. Энийг хийх үү? За, дадлага онгойлгосон чи юм байна. Тэгээд энийг ингэж авлаа. Энэ талтай юм байна. Баян. Ганцхан юм юм байна. Одоо би нөгөө нэг ус буцлахаар болоо байхгүй юу? Зөө зөө энийг ч одоо яаж хийх юм бэ? Яаж ч нэг 2 3 минут 5 6 минут. Тэгээ би энэ төрөл гоё. Яах гэдэг юм бэ? Хүй, хүй. Аа, хүй. Йоо, тэгээд манай муур бүр энийг идэх гээд. Энийг амсаж үзье. За, энэ ямар энэ гоё амтай юм яг л шүс шиг. Давс мавс сайн гоё юм. Тэгээ энийг ингээ ийшээ чинь манай ээж одоо ус услаж байна. Энэ энийг түр ингээд бэлдээ тавьсан байгаа шүү. За, одоо 떡볶이 миний хүсээ хэлсэн. За, за, энэ нөгөө нэг савтай 떡볶이 би идэж үзээгүй. Ер нь дандаа бүх юмыг идэж үзээгүй гэж яах тийм би. Юм задлахгүй шүү дээ тийм. Энэ брэндийн нөгөө нэг юу аймар гоё шүү. Аа, so их. So их. Надад нөгөө их санагдаж байна. Айгүй. Тэгээд халуун ногоо юм шиг байна. Би зааврыг хармарх юм. Энэ болохоор ингэж юм 떡볶이가 хийгээд, тэгээд халуун ногоогоо амтлагчаа хийгээд, тэгээд дээр нь усаа хийгээд, тэгээд богино долгионы зууханд хийж 2 минут болгоно гинэ. Манай пэйж болж пэйжэнд хийчих. Пэйжэнд 2 минут. Йоо, би ихтэй юм халтрах. Яах гэдэг юм бэ ёо ёо. За, энэ хэдүүлээ залцгаая. Аа, за задалчлаа. Манай муур ихтэй тоогоор за. Аваа их юм биш. Энийг идэж болохгүй тий. Айгүй их халуун нөгөө юм. Яа, энэ татна. За. Ингээд хийлээ одоо ус салахаар болж. За, май ус саллаа. Манайхаа. Хийцээ хэдүүлээ. Яа, энэ ингэж хийж болох уу? За. За, хэдүүлээ одоо энэ дээр хийцгээе.. Йоо, манай энэ муур өглөөд энэ үү манайхаа.